Манай улсын хувьд одоогоор коронавирусын тохиолдол бүртгэдэггүй гэж эрүүл мэндийн яам мэдээллээ. Дэлхийн эрүүл мэндийн байгууллага манай улсад ирэх 7 хоногт хувийн хамгаалах хэрэгслийг хөрвүүлэх юм байна. 1-р сарын 28-нд бүгд найрамдах хятад ард улсын хил нээснээс хойш өнөө өглөөний 8 цагийн байдлаар 5200 монгол иргэн эх орондоо ирсэн байна. Ирээний консулын газарт одоо 150 иргэн эх орондоо буцах хүсэлтэд өгчээ. За өчигдөр ихэд бол хашуун сухай шивээ хөрөнгө зэрэг бомтуудаар бол Монгол улс нь 100 орчим иргэн бас нэвтэрч орж ирсэн. Цаашдаа одоо улс онцгой комиссаас гаргасан шийдвэрийн дагуу 2 сарын 1-ээс 5-нд дотоодын одоо энэ бомтуудаар иргэдийг авцамаар нэвтрүүлэх хөтөлбөр одоо дуусна. Одоо 2 сарын 5-наар 2 сарын 6-наас эхлээд агарын болон төмөр замын бомтуудаар нэвтрэх ажилд бол одоо хятад байгаа иргэдээ одоо ирүүлэх энэ зохион байгуулалтыг бол бид хөрвүүлэн хийх болно. Манай улс 13 хилийн бомбтой үүний 5 бомбтыг одоогоор хаасан аюулгүй байдлыг хангах зорилгоор зорчигчдийн эрүүл мэнд ачаа тавьшинд шалгалт хийж байна. Хилийн бомбтыг чадахыг бичүүлэх үүрэг бас засгийн газрын холбоотой шийдвэрийг гаргаж бид нэг 1.2 тэрбум төгрөгийг бол засгийн газар нөөцөөрөөс гаргуулад суурин термо камер болон бусад одоо багш хэрэгсэл хамгаалах болсон ариутгын бодис бол одоо шийдвэрлэж эхнийхээ шатнтаа явж байна. За түүнчлэн дэлхийн эрүүл мэнд байгуул бид нар бас хүнд хүсэл тавьсны дагуу 2 сарын 8-нд одоо богино тоо болон замууд бомтер 2 удаа шинэ суурин термо камер нийлүүлэлт хийж байна. Ухаан хотоос ирсэн 31 иргэнээс эхний ээлжинд шинжилгээ авахуд хариу нь сөрөг гарсан ч тусгаарлаж хяналтанд байлгаж байгаа ажлыг гүйцэтгсэн багийнхныг ч мөн тусгаарлаж өдөр бүр үзлэг хийж хянаж байгааг эрүүл мэндийн яам мэдээлсэн юм.